Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 2018 онд Жаргалан суманд ямар ажлуудыг хийх талаар сумын иргэдээ санал авсан байна. За, иргэдээс гарсан сануудыг багийн иргэдийн нийтийн хурлаар хэлэлцүүлж эрэмбэлэх юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар хэрэгжсэн нэг чухал ажил бол орон нутгийн хөгжлийн сан. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдсэн ажлуудын үр дүнд иргэдийн амьдрах орчин сүүлийн жилүүдэд сайжирч байгаа. Хамгийн гол нь иргэд сум орон нутгата нэн төрөнд ямар ажлуудыг хийх вэ? Юунд хөрөнгө зарцуулах вэ? Амьдрах орчноо хэрхэн сайжруулах вэ гэдгээ ямар ч дарга эрх мэдлээс үл хамааран өөрсдөө шийддэг болсон нь дэвшил юм. Иргэдэд энэ сангийн хөрөнгөөр хийх ажлын талаар санал гаргах, гаргасан саналаа өөрсдөө хилцэж хийх ажлуудыг эрэмблэх эрх нь бий. Орхон аймгийн Жаргалан сум гурван багтай. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 2018 онд хийх ажлуудын талаар гурван багийн иргэдээ санал авсан тухай багийн засаг дарга нар мэдээлж байна. Орон нутгийн хөгжлийн сангийн сангаас 2018 онд хэрэгжүүлэх ажлын байрх иргэдээ санал авах ажлыг зохион байгуулж, манай хогийн нийт 242 өрхөөс орон нутгийн хөгжлийн санд хийх ажлын санал хүсэлтийг авч хэрэгжүүлсэн. За, одоо багийнхаа иргэдийн нийтийн хурлаар авч хэрэгжүүлж хэлтэж эрэмлэх асуудал хилцэн. За, энэ асуудлыг манай багийн иргэдийн нийтийн хурлын төвлөрсөд маань хуралдаад 2017 оны 5-р сарын 25-ны өдрийн 10 цагт соёл мэдээллийн төвд иргэдийн нийтийн хурлыг хуралдуулж 2018 онд орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэх бүтээн байгуулалтын ажлын эрэмлэх асуудлыг авч хэлцэнэ. За, орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаа 2018 онд хийгдэх ажлын сансыг багийн нийт 2218 өрхөөс одоо авч ажилласан байна. За, орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийх ажлын саналыг 3 чиглэлд явж нийтдээ 170 руу малчин өрхөөс саналыг авсан. Энэ 170 руу малчин өрхөт маань ерөнхийдөө бол Хуран гүрнээс Долоо айлаас тэгээд Царцаа хаалгаас Намаржааны гоцгор тэгээд Урд булгаас тойроод Арцтын өвөр ороод Баруун зүүн булга ороод авсан санал байна. Ирэх намар 1-р ангид 9 суралцах сурагчдын бүртгэлийг Жаргалан суманд хийсэн байна. За, тус сумын сургуульд 2017-аас 2018 оны шинэ хичээлийн жилд 56 сурагч 1-р ангид 9 суралцахаар бүртгүүлжээ. Өнгөрсөн 12-13-ны өдрүүдэд бол 1-р ангид 9 суралцах сурагчдын бүртгэл бол хийгдлээ. Аймгийн хэмжээнд бол бүх сургуулиуд дээр бол зэрэг хийгдсэн. За, ингээд энд бол 12-13-ны өдрүүдэд бол нийт 56 сурагчуд 1-р ангид 9 суралцахаар бол бүртгүүлсэн байна. За, энэ дээр нэмээд бол Дулаа уул багийн 6 айлын хүүхэд бол судалгаан дээрээс бол ирж бүртгэгдээг байгаа. За, ингээд Дулаа уул баг руу холбоо барьж ингээд бүртгэлээ явуулна. Холбоо барьж болохгүй бол очиж хүүхдээ бүртгэнэ гэсэн юм чигтэй байна. Харин Ирэх намар Жаргалан суманд нийт 50 хүүхэд шинээр цэцэрлэгт явахаар бүртгүүлсэн байна. За, ингэснээр тус суманд нийт 189 хүүхэд сургуулийн өмнөх боловсралд хамрагдах тооцоо судалгаа гарчээ. За, 12-нд бол сүвд хамрагдах, шинээр сүвд хамрагдах 2-5 насны хүүхдүүдийн одоо бүртгэлийг бол хэрэгжсэн байгаа. За, манайх энэ хичээлийн жилд бол 45 хүүхд одоо 1-р ангид бол хүлээлгэн өгч байгаа. За, нийт 182 хүүхдөөс 45 хүүхд хасагдаж 120 хүүхд үлдсэн байгаа. Энэ дээр бид нар шинээр бол 50 хүүхд бол бүртгэгдсэн байгаа. Ингээд нийтээ бол бид нар энэ хичээлийн жил бол 189 хүүхдийг бол сүвд хамруулах юм одоо судалгаатай ажиллаар болсон байгаа. Хуулиа хэрэгжүүлж ажилдаа хариуцлагатай хандахыг Жаргалан сумын засаг дарга зоригт баяр төсвийн байгууллагуудын удирдлагуудаас шаардлаа. Тухайлбал шилэн дансыг уулын дагуу хөтлөж хугацаанда тайлан мэдээлэл гаргаж байхыг байгууллагуудын удирдлагуудад анхааруулсан юм. Хүн хэлхээснээр цаас шигээс ашигч шилэн дансны 4 сар даваа явсан. Тэгээ дахиад хэлэхгүй бол тайлан гарахгүй. Хууль хэлэлцээ ачхуй гэж бод. Буцаа тайлангаа танилцуулаач. Нэг талаар би хилээд байгаа ч гэсэн нөгөө талаараа та бүгдийн ажлын үүрэг хариуцлага шүү дээ. Дор бүрний ажлаа сайн хийлт хариуцлагатай. Өнгөрсөн амралтын өдрүүдэд болсон бүх нийтээр мод тарих өдрөөр Жаргалан суманд нийт 31 байгууллагын 850 хүн 4460 ширхэг мод бут сөөгийг тарьжээ. Энэ ажилд нийтдээ 6,690,000 төгрөг зарцуулсан байна. За, тарьсан модоо арчилж ургуулах асуудал чухал байгааг сумын засаг дарга зоригт баяр онцолж бүх модыг эзэмжүүлэхийг үүрэг болголоо. За, жил болгон мод тарьдаг бид нар. За, миний мэдхийн бүрүү дарга үед 2008 оноос мод тарьсан. Аж ахуйн нэгжүүдэд хуваалаад өгсөн өдөр болгон л усалж байдаг. Одоо ургасан мод ганц чалах. Магад хамгийн гадарсан сая мод тарьсан. Бусад байгууллагуудсан тарьсан байна. Нэг модыг нэг хүн тарьцуулаад хуваарилж өгөөд
Тэгээ нөгөөдх нь хэр үр дүнтэй байх нь. Ажилтай хэр хариуцлагатай хандж байгаа нөгөөдх нь тэрнээс харагдах байх. Тэгэр мод болгоныг эзэнтэй болгоод тэгээ нэг хэдүүлээ нэг өөр баягаар бас нэг модоо нэг арчлаад үзье. Жил болгон мөнгө гаргаад тариад иддэг үр дүн байдгүй ургаж байгаа мод байдгүй. Та бүхэнд мэдээ танилцууллаа. Хүлээн авч үзсэнд баярлалаа. Эрдэнэ төлөвлөрийн шороо уулгаас гидрометаллургийн аргаар катодын цэс гаргаж авдаг Ачит Ихт компани өөрийн хөрөнгөөр Жарлан сумын сургуульд химийн кабинет тогтоосон байна. Өнөөдөр тус кабинетийн нээлтийг хийж сургуулийн хамт олонд хүлээлгэж өглөө. Хорхон аймгийн Жарлан сумын дунд сургууль химийн хичээлийн жишиг кабинеттэй боллоо. Энэ кабинетийг Ачит Ихт компани нийгмийн хариуцлагын хүрээнд өөрийн хөрөнгөөр иж бүрэн тогтоолж өгсөн байна. Энэ ажилд нийт 41 сая төгрөг зарцуулжээ. Химийн хичээлийн хэрэглэгдэх хүм багаж хэрэгсэл тоног хөрөмжийг 25 сая төгрөгөөр худалдаж авсан бол үлдснээр нь анги танхимд засвар хийж тохиулсан байна. За энд нийтээ бол манай компани захиалгаар Өгөөмөр Тех гэдэг компани химийн одоо тоног төхөөрөмжүүд химийн хичээлийн хэрэглэгдэх үнүүдийг нийлүүлсэн энд 75 нэр төрлийн 800 гаруй химийн хичээлийн тоног төхөөрөмж хэрэглэгдэх хүн нийлүүлэгдсэн нийт үнийн дүн нь 25 сая 800 мянган төгрөгийн үнэтэй тоног төхөөрөмжүүд байгаа юм аа. Энд тоноглогдсон энэ химийн хичээлүүдийн энэ ширээ нь бол сүүлийн үеийн химийн ямар нэг уруулж энэ дээр асгарахад одоо ямар нэг нөлөө үзүүлэхгүй тэр химийн уруулжид уруулд орохгүй сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон юм аа. Орхон аймгийн хэмжээнд өөр байхгүй химийн кабинетийн нээлтийг өнөөдөр хийж сургуулийн хамт олонд хүлээлгэж өглөө. Нээлтийн үйл ажиллагаанд аймгийн засаг даргын орлогч Батжаргал, засаг даргын тамгын газрын дарга Соёлч Хүү, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Эрдэнэ Цэцэг нарын албаны хүмүүс, мөн Ачит Ихт компанийн удирдлага төлөөлөл болон Жаргалан сумын удирдлагууд, түүнчлэн сумын сургуулийн удирдлага багш нар болон сурагчд оролцлоо. Танай компани Жаргалан сумын сургуульд яагаад ингэж хөрөнгө оруулалт хийх болсон бэ? Энэ шийдвэрийн талаар. За, Ачит Ихт компани бол Жаргалан сумын сургуульд хөрөнгө оруулалт хийж байгаа явдланд орон нутг бол юу дэлхийн нэг болсон үед одоо сум болон аймаг гэсэн ялгаа байх ёсгүй гэсэн гол үндслийг баримталсан байгаа юм. А хоёрдугаарт нь бол химийн яагаад заавал химийн лаборатори байгуулсан юм бэ гэж асууж магадгүй. Энэ нь бол манай Ачит Ихт компани салбар үйлдвэр бол гидрометаллургийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг учраас бид нар бол өөрсдийн үйл ажиллагаатаа ойролцоо залуу үеийг тийм ээ бэлтгэх зорилгоор химийн лабораторийг тусгаалan байгуулж өгч байгаа маа. Ачит Ихт компани катодын цэсийн үйлдвэрийн гол зорилго бол байгаль дээлтэй үйлдвэрлэлийг эрхлэх гэсэн ийм зорилттой байгаа. Энэ зорилтынхаа хүрээнд нэг нь байгаль дээлтэй үйлдвэрлэл эрхэлж байгаа юм бол мөн тэр орчинд амьдарч байгаа нийт иргэдэд хүртээмжтэй нийгмийн хариуцлагын үйл ажиллагааг хэрэгжүүлнэ гэсэн ийм л зорилттой ажиллаж байгаа та. Ачит Ихт компаниас Жаргалан сумын сургууль тогтоолж өгсөн энэ кабинетэд химийн хичээлд ашиглах 75 нэр төрлийн 800 гаруй хэрэглэгдэх юм байна. За энэ кабинетийг химийн улсын олимпиадад бэлтгэх аймгийн хэмжээний түшиц лаборатори болгон ашиглах болно гэдгийг боловсрол соёл урлагийн газрын мэргэжилтэн хэллээ. За манай сургууль бол 1977-78 оны хичээлийн жилд бол сургууль төмөслөхийн үйл ажиллагааг эхэлсэн. Аа тэгээд одоо бол 40-р жилдээ хичээлийнхаа жилийн үйл ажиллагааг ингээд хичээлээ явж байна. За ер нь бол сүүлийн 10-р жил бол яг ийм бүрэн хэмжээний засвар төвчлөлтийн үйл ажиллагаа бол огт хийгдээгүй. Аа тэгээд сургуулийн барилга манай олон жил болж байгаатай холбогдлоо бол нэлээд хуучирч мууцсан. Аа гэхдээ бас ингээд сайхан засчих юм бол өнх төрхөө өөрчлөөд сайхан болох бол боломжтой байна. Тэгээд энэ сайхан зүйлийг хийж өгсөн Ачит Ихтийнхэн хүмүүс компанийнхаа хамт олонд бол маш их баярлаж байгаагаа илэрхийлье. За комитетийн ашиглалт бол манай сурагчдын химийн боловсролын дэвшлүүлэх чиглэлээр бол ашиглагдана. Манд түүнээс гадна бол энэ бол орхон аймагтаа бол жишиг комитет болж байгаа учраас орхон аймгийн химийн багш нарын төчөцс юм
комитетийн журмаар бол ажилланаа. Нээлтийн үйл ажиллагаанд оролцсон албаны хүмүүсийг төлөөлж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Эрдэнэ Цэцэг аймгийн засаг даргын орлогч Батчаргал нар үг хэлж нийгмийн хариуцлага ухамсарлаж боловсролын салбарт хөрөнгө оруулалт хийж байгаа Ачид Ихт компанид талархал илэрхийллээ. За, хэдгээр анги сурдаг вэ? 8 дугаар анги сурдаг. Аа. За, чиний хувьд хэдгээр анги? Адил. 8 дугаар анги. Кабинет хэр таалагдаж байна? Ямар байна? Нөө нэлийн таалагдаж байгаа тоо хой санагдаж байна. Аа. Тэгвэл тэл хими хичээлд хэр сонирхолтой? Оо, манай эми хим багш тэгвэл зугааса хим нэлийн сонирхолтой. Аа, тэгээ дуртай хичээл маань. Аа. За, хими хичээлээр ямар олимпиадад орж ямар амжилт гаргасан бэ? Би уулын өмнө олимпиадад ороод тэгээд харах амжилт гаргаж амжаагүйсэн. Тэгээд энэ олимпиад дээр амжилт чадсан. Би энэ дээр барахж байгаа. Химийн кабинетийн лаборатори ямар санагдаж байна? Гоё байна. Одоо Эрдэнэттэй Орхон аймагт анхны одоо орчин үеийн тоног төхөөрөмжтэй кабинет болсон баяртай байна. Яг ийм тоног төхөөрөмж ийм бодит орчинд дадлаг сургалт хийжсэн нь. Үгүй, ер нь хийж байгаагүй. Одоо харин одоо шинэ тоног төхөөрөмжтэй болсон болохоор одоо илүү их хичээж сурхална.